Salagadoola, mechikaboola, bibbidi bobbidi boo. Put them. Тараа! За, тэгээ гацаараа гоё ингэ чимчиглээ. Жил болгон гацуураа заавал чимэглэж байхад хог тугарах юм. За, би 5 секунд. За, одоо бүгдээрээ золцгооё. За би аймар гоё гоё юмнууд захиалсан байгаа. За, тэгээ бүгдээрээ эхлээд за тэгээ яанаас зөв. За, би бол ийм бугны үртэй гоё авчаа захиалсан байгаа. Би өмнө байсан. Энийг нь аль болцсон. Багтаа байсан юм уу? Тэгээ одоо энэ гоё хөөрхөн гоё чимэглэлтэй цусан ширхтийг өрхөн захиалсан. Бүгдээрээ чаныг шалгацгаая. Оо. За. Оо, гоё материалтай байна. Чихэн юм гоё. Оо, за ингэж авчдаг юм байна. Ингээд авчиж. За, ад ингээд зүгээр ингээ авчаа шиг ингээ хөш ингэж авчих юм байна. Гэт. Зөв. За, одоо нөгөөх юм. Ингээд. Оо. За, гоё гоё нэ. За гоё юм шүү. За, ингээ оноо өгөөд яваарай зөө. Тэгээд 10-аас хэдэн гэж мэдэхгүй, тэгээ коммент бичээрэй. За, тэгээд дараагийн оймс байгаа. За, энэ бол аймар инээдтэй. За, гоё ингээд хоёр талаас тийм тамиртай бол зүгээр харъя бүгдээрээ ингээ. Миний гар бол хөрөл. Оо, гоё урт юм байна. Oh my god, энэ бүр гар нь ингээ бүр хатуу юм байна. Ээ, бурхан минь ээ, энэ ямар аймар юм бэ? Аа, энэ гоё урт юм байна. Бас дулаахан гоё материалтай гоё юм байна. Манайх энийг хараа. За, одоо би салахгүй тулд ингэж явна гэсэн үг. Паа, гоё юм байна. Дулаахан гоё юм байна. Вау, надад таалагдлаа. Би оноо өгье. За, энэ бол би 10-аас 9. Аа. За, бараг 10 юм байна дөө. Тэгээд энэ дээр нь бол би 10-аас 10. Үнэхээр гоё хачирхалтай гоё илаа. Соронзтой оймс. За дараагийнх нь аа мөн байна. За, дараагийнх нь юм гоё. Эйвэг байгаа юм гоё ингээд цасан ширхэгтэй тийм бантиктай энэтэй бүр адилхан юм бүрэн бантиктай аймар cute одоо ээмэг байгаа. Би одоо ингээд одоо та нарын урд зүүж чадах юм болов уу да одоо ээмэгээ. Энэ энэ хоёр давхар уут байна. Энэ юу ханаа? Энэ юм. Энэ ингээд дотроо хоёр давхар байна. Хоёр давхар уут байна. Одоо ингээд онгойлгонгуут дотроос дахиад ингэж уут гарч ирнэ. Why? Яагаад? Ямар нэг сонин юм бэ? Йоо. Яг уу тэгээ одоо онгойлгох. Энэ ингээд миний зүүдэг ээмэгээс өөр юм бэ? Яагаад бол нэг тийм зүгээр атгаад араас нь ингэ хийчдэг. Миний бол зүгээр ингээд дарчдаг шүү дээ. Тэрнээс хойш энэ тэгэхээр жоохон сонин юм бэ? Энэ зүүж байгаагүй. Би ингэж хөдөлдөг юм зүүж байгаагүй. Юм гоё юм. Fashion. За би нэг л зүйл зүүж үзье. Би тайлж чаднаа. Тайлж чаднаа. Нэг зэрэг тайлсан. Ой. Тэгээд тэр ингээд хаа тавих вэ? Маршал өгдөггүй байгаа. Оо, за оруулсан. Одоо энийг яаж таргалах юм бэ? Нэр жижиг. Яаж тодорхойлох та. Оо. А, за. Ямар Нөгөөдийг нь зүүчихье. Энэ цэ зүүхэд аймар тийм одоо хэцүү биш юм байна. Гоё юм байна. Анх удаага л юм зүүж байна. Аймар хурдан орчлоо. Миний юм за одоо би эхний оролдлогоор орсон гэсэн ч үгүй юм байна. Орчлоо. Аа, би хурдан. Оо, юм гоё юм. Хөдөлж гэнэ үү? Ингээ харшил маршил гайгүй байх уу, тэгээд нэг хаяа ингээ парти мартид явтал зүү. Гэхдээ ингээ яг өдрөө болох зүүхгүй, зүгээр нэг хаяа шинэ жилээр нэг ганц хоёр цаг л зүүн, тэгэхгүй бол өдөр болгон зүүж бас харшил гарах магадлалтай аймар брэнд юм уу мэдэхгүй. Мэдэхгүй зөв юу ч мэдэхгүй. За, одоо дараагийнх руу орцгооё. Аа, энэ oh my god, ээж одоо би ийм юм үзэх боллоо. Энэ өвгөн нь ингээд бүр унаад ингээд бүр ийшээ хүрэх юм бэ. Бүр ингээд хүрэх юм ээ, бурхан минь ээ. За ээж. Бурхан минь ээ, би ямар гэж юм захиалсан бэ? Ийм хоёр юм ингээ хүрээд байгаа юм. Ингээд явж байгаа юм уу? Ямар аймар юм бэ? Үш, энэ чинь би ингээд гадуур ингээд зүүгээд явж байгаа юм байна. За, мэдэхгүй. Бүгд зүүж үзье анх удаагаа юм. Ингэж хөдөлж мөдөлдөг тэр ингэж хөдөлж мөдөлдөг тийм юм зүүдэггүй. Тийм маягтай биш ээ, биш. Орцноо. Би ийм хурдаар болж байгаа юм бах та. Би оруулсан. Оо, би оруулсан байна. Аа, чи энэ юм гоё юм. Энэ бүр аймар, энэ бүр ингээ энэ өвгөн ингээд энэчээс ингээ авирж байгаа юм уу? Өвгөн царайгүй юм байна. Бурхан минь ээ, энийг хараа. Ингээ уяанаас бариагүй байна манайхаа, энэ хараа. Уяанаас одоо ингэж энэ уяанаас бариагүй байна. Аимшигтай. Зүүж үзэцгээе. Ингээ ингээд баруун А, оруулсан байна. Яа, энэ ямар урт юм. Энийг гадуур явж байсан хүмүүс юу амар гэж юм зүүц зохь яваад байна гэх. Ямар нэмээ. За, дараагийнх нь аймар нэг сонирхолтой юм байгаа. Та нар харан мэдж байгаа энэ бол Есүс. За, би ганцхан энийг захиалаагүй, би ийм сүм захиалсан. Тэгээ би үүнийг хөөрхөн өнгөтэй хөвт туяатай захиалсан чинь хоёулаа ийм чимээл ягаан өнгөтэй ирсэн байх. Гэтэ яг вэ. Одоо бол энэ аймар урт юм шиг үлээ. Энэ юу тохиолдов вэ? Бурхан минь ээ. Бурхан минь ээ. Энэ зарим хэсгээр халдсан байна. Бум! Я энэ төмөр нам хатгаад. За ээж. Одоо би ингээд юу хийсэн бол байж одоо ингэж аваад би ингээд бүхэл бүтэн бүстэйсэн. Би нэг яаж мэдэхгүй ингээ хүмүүсийг алдартай хийгээд ташин. За, мэдэхгүй зэ захиалсан ингээ сонирхолтой юм магадгүй гээд. Уртыг нь олж аваад би та нарт тэгж байгаад ингээд ягаан үстэй охин ингээ хүрээд энэ бүтнээрээ биш, зүгээр ингээ ганц одоо дундаас нь гарч ирдэг чинь а сор ингээ маягтай ингээ яасан байхгүй. Тэгээ би ангийнхныгаа би үсээ бод бол ингээ сор тавина гэж ангийнхаа охидуудаа пранк хийсэн. Яг үнэндээ бол энэ хиймэл үс зүгээр тавих гэж байгаа шүү. Энэ үнэн нь ямар эмнэлгээний үнэртэй, эмнэлгээний нэг эмийн сан шиг үнэртэй тань. Яг эмнэлэг дотор эмийн сан байдаг шүү дээ. Тэр нэг тийм сонин үнэртэй байдаг шүү дээ. Тэрнээс ч муухай үнэртэй. Аа? Тавилаа. Аа, за ээж, за энийг түр тавьж байгаад юу тэр буржгар юм шиг үлээ. Тэр буржгарын бүгдээрээ сонирхоцгооё. Аа, энэ олон давхарлаж аймгүй юм. Энэ ямар арзаацсан юм бэ? Аа, за. Дараагийнх нь бол би ийм ил цагтлын юм цаас авсан. За, ингээд энэ юу юм? Ил цагтлын цаас юм шүү дээ. За, би яагаад энэ тэднийг ингэж олноор авсан бэ? Энэ дотор бол маш олон байгаа. Тэгээд яагаад олныг авсан бэ гэхээр тэгээд яг ийм буюугаа энэ бол маш олон ширхэгтэй хамгийн гоё. Одоо ингээд та нарын энийг будан зай та нар явлангуут та нар ингээ энэний гоё ингээ будан зай ингээ ямар ч хүсэнгүй яг календар шиг будаж үзээ. Тэгээд би одоо ингээ миний календар дээр ил цагтал бичих гэж одоо тийм даалгавар байдаг штэ. Тэрнээр одоо ингээ энэ 7 хоногоос эхлээд шинэ жилийн дуустал одоо 12 дугаар сарыг дуустал ингээ та нарт календар захиалсан хүүхдүүдэд би ил цагтал бичнэ. Одоо ингээд за ээж ааваараа захиалга өгүүллээ. Тэнгүүт та ээж авч за миний хүүхдийн нэрийг бишээл Бата за мэдэхгүй ингээ хүүхдүүдийн нэр өөр хүүхдийнхаа нэрийг хэлээд тэнгүүт би энэ дээр за энэ дээр ингээд to гэж хэн гэсэн үг. За тэнгүүт би за Мишель гэж байгаад энэ дээр би ингээ мэндчилгээний үг бичдэг ч юм уу те захидал бичээд одоо тэгээ гэгээ дээрээ Мишель гэгээ дээрээ гээд ингээ бичих байхгүй. За тэгээ энэ дээр би юу ч хийж магадгүй. Зураг зурдаг ч юм уу, гарын үсгээр бичдэг ч юм уу. За мэдэхгүй. Бүр юу ч зурчиж магадгүй, юу ч хийж магадгүй. Би ингээд тамгаа дарна, ингээд тамгаа дараа дараад явна. Тэгээд би энэ дээр нас гэж юу гэх юм нууц. Тэгээ ганцхан энэ биш, бас олон, энэ тэр бас өөр төрөл байгаа. Тэгээ бас гоё энгийн харагдаад байна надад. За, тэгээд ингээд та нартай зориулаад ийм ингээ хөөрхөн зурагтай тий, ингээд ийм хөөрхөн ингээ зураг мурагтай, ингээ нохой мохойтой байшинтай, ингээ яг л нэг шинэ жилийн ингээ хөөрхөн цагатлал бичдэг үнэн мөнхтэй тий, ингээ гоё ингээ цагатлал бичнэ та нарт ийм хөөрхөн зурагтай. Маш чухал юм хэлье. Маш чухал мэдээлэл жишээ зүгээр юм хэлье. Та нар одоо хоёр чихээ дэлдээлгээд хоёр нүдээ бүлтийлгээд анхааралтай сонсоорой. Тэгээ манай захиалга авдаг тийм менежер хүнд ингээд одоо өдөрт маш олон хүмүүс захиалга өгөөд маш хэцүү байдаг байхгүй юу. Тэгээ та нар хажуу талаас нь битгий ингээд хөгжиж гигээс тарьтын уулзъя, гигээс тарьтын яриг битгий залгаарай, амар төвөг болдог байхгүй юу. Тэгэхээр та нар зүгээр эцэг ээж ааваараа захиалга өгүүлээрэй, эмээ өвгөө эгч ахаараа тий. Тэгэнгүүт одоо ээж аав чинь бас хүүхдийнхаа нэрийг хэлэх ёстой. За, ингээд Мишель, манай хүүхдийн нэрийг Мишель гэдгээ гэнгүүт би энэ дээр нь одоо ингээд за ингээд Мишель гэж яваад ингээд бичих байхгүй юу. Тэгээ тамгаа дараад, за тэгэхээр та нар хариуцлагатайгаараа нэрээ хэлээ. А та нар нэрээ ингээд ээж ааваар хэлүүлэхгүй бол захидал очихгүй. А тэгээд дараа нь ингээд та нар бас ингээд надад захидал өгч болно. Хүргэлтийн хүнд нь календараа өглөө. Тэгэнгүүт та нар зөрүүлээд гэгэс дээр дээгүүрээ гэж захидал бичиж болно шүү. Тэгэнгүүт календар дээр ил захидал бичих гээд даалгавар чинь би л өгч чинь. Тэгээ би уншаад бас хаяа бичлэгэн дээрээ гаргана. За, тэгээд за дараагийнх юм орцоо. Тэгээ та нар заавал тэр захидлаа ийм нэг сүртэй наа чи ийм юм дээр бичих хэрэггүй шүү. Зүгээр цаасан дээр ч юм уу бүр дэвтийн цаасан дээр биччихэж болно. Тэгээ юун дээр бичиж болно шүү, guys. За одоо бүгдээр Temu рүүгээ орцгооё. Temu рүү захиалсан юм орцгооё. Тэгээд яг ингэж урагшаа явж байсан ингэж явчихдаг юм уу? За, тэгээ одоо бүгд яцгаая. Дараагийнх нь бол хувцас байгаа. Ийм одоо за энэ бол нэг тийм зүгээр энгийн хүүд шиг тийм цамц байхгүй юу тийм жоохон гоё зурагтай. Та нарт энэ дээр ингээ гаргах чи зөө ингээ ийм хөө энгийн яг иймэрхүү style маягийн цамцанд аймар дуртай байхгүй энэ ингээ том аймар том ингээ нүс хүүдээ бол малгайд бол биш, зүгээр л ийм цамц аймар гоё аймар гоё материалтай. Яа, миний ингээд бүр яг стил байхгүй юу миний энгийн иймэрхүү цамц өмсөх дуртай. Тэгэхээр яг энэ дээр би Jason юм ч юм уу ингээд өмдөө өмсөх дуртай. Би тийм ингээд палааж шиг маягтай ингээ аймар маягтай даашинз майсан ч өмсөх аймар дургүй байхгүй юу. Тэгээд зүгээр л яг гоё ингээ өмд өмсөөд л бараг хөвгүүдийн style нь аймар дуртай байхгүй санаа. Тэгээ хөвгүүдийн өнгөнд ч дуртай. Миний хамгийн дуртай өнгө бол тийм матчаны тийм ногоон өнгө, тэгээд тийм бүдэг цэнхэр өнгө. Тэгээ хар тийм байгаа. Миний дуртай өнгө бол тэр. Өөр өнгөнд би дургүй. Би тийм чинэл ягаан магаан тийм өнгөнд дургүй. Аха. Энэ хараа би уг нь энийг ийм тийм цэнхэр, тэгээ цэнхэр ингээ хөх болно гэсэн чинь хөх ингээ захиалсан чинь энэ чинэл өнгөтэй ирсэн. Тэгээ би тэрний яагаад чинэл өнгө сонгосон бэ гэхээр надаас ямар зохих юм бол гэж бодсон байхгүй. Тэгээ өөр тэрнээс өөр өнгө байхгүй байсан юм уу? Ганц хоёр нэг сонин бүр тэрэн дээр ягаан магаан аймар тодон ягаан байх тийм захиалсан. Тийм үү, гомдож бичнэ. Манай ингээс манай хичээл ингээ амарцсан байгаа. Ингээ гамар зүйтэй гоё байгаа. Тэгээд та нарыг одоо би бичлэгээрээ бөмбөгдөнө. За тэгээ танай гоё бичлэгээ тогтмол үзээрэй. Би зэн бичлэгээ гоё тогтмол оруулна. Өдөрт бол 5-ыг оруулахгүй зүгээр ингээд за өнөөдөр би маргааш өнөөдөр бичлэгээ маргааш бичлэгээ 3 дахь өдөр бичлэгээ гэдэг хийн. Одоо бид нар зав гараад одоо ингээ хичээл амарсан юм чинь календараа сайн биелүүлээрэй. Бичлэгнүүд ирэхээ больсон байж шүү. Бичлэгнүүдээ явуулаарай. Явуулахгүй бол би календарыг чинь хурааж авна шүү. Календараа сайн хөтлөөрэй. За тэгээ баяртай. Би нөгөө нэг аян дунд яваад гэртээ ирсэн сууж байна. Одоо би тэгэхээр юу хийх вэ гэхээр нөгөө нэг өвлийн шүлэг хийх гэж байна. Тэгэхээр одоо би жоохон удах байж магадгүй шүү. Тэгэхээр одоо надад тууштай дэвтэр байхгүй. Манай тууштай дэвтэр дээр би ерөөсөө бичдэггүй болохоор би энгийн ийм дэвтэр дээр бичих болсон. Би ерөөсөө энэ өвлийн шүлэг мүлэг гэдгийг энэ дээр бичээгүй л байгаа. Тэгэхээр одоо энийг орхиод зүгээр өвлийн шүлэг рүүгээ орцгооё. Удаж яах юм тий?